Сам байцга нөө буцаад AMK Family-гийн YouTube канал тавтай морилцгоо. Johnny Depp болон Amber Heard хоёрын шүүх хэрхлийг удасан дуучлаараа энэ удаа арай өөр хурангуйлан бичиж үздэн байгаа. За тэгээд олон юм ууршилгүй бичлэгэндээ орцгоо. За Нойен Деп та өөрөөхн баг насыг дурдж болох уу? Бид таны ихч Крис Т-гээс сонссон, гэхдээ та шүүхийн бүрдлэгт өөрөөхн зүгээс хэлж болох уу? Миний баг насаах сонирхолтой өнгөрсөн. Бид ижил жирэм амьдралтай байсан. Би Кентакугийн газар төрсэн. Тэгээд бид олон газар лөөцөөд явдаг байсан. А би жоохон байсан болохоор миний хөл байн өвддөг байсан. Байн нөөцөөд явдаг байсан болохоор би дандаа тэр шинэ нүүж оцсон газартаа шинков байдаг байсан. Анх Флоридад ирэхэд жоохон дурмчхан байсан ч өмнөд Флоридад нүүхэд би ойролцоогоор 7-8 настай байсан баг. Тэгэл дахиад нүүгээл манай ээж таамаглаж хүм байсан их тааварлашгүй манай эц бост хүмүүс шиг нэг өдөр их муухайштай болцдог надруу манай их крестенлуу манай хоёрдуу болох дайны болон дип илүү бас манай авлуу үртэл уураа гаргадаг байсан тэгээд дараа нь их хагас ширүүн гэр бүлийн хүчрээлтэ болж хуурсан толгоолуу усны сав шидэх өндөр үсгэтэ гутлаар зодох Нэг бол уцаараа зохох, гаранд нь таарсан бүх үе мараа зодддогวэйсэн. Өөрийн гертө нуугтах газаргүй, өөрийн гертө таам байх, аюулгүй байх аргагүй болсон. Миний хийж чадах ганц л зүйл нь холуур байж, ямар ч юмнд хушууд өрөхгүй, ээжтэй нүүр тулахгүй байх байсан. Ээж уурна хүрх юм бол уура бүгдэнд нь гаргадаг байсан. Голцоо биэл өртдөг байсан да. Ноёнд та таны ээж их харгис байсан гэж та хэлсэн. Та тэрийгээ илүү дэлгэрэнгүй тайлбарлаж чадах уу? Их олон аргаар тодорхойлж болно. Сэтгэл зүгээр их хүчрхийлж, тэгэд мэдээж би махагийн хүчрхийл их байсан. Тэр нь бол өдөр тутмын зүгээр л тогтмол зүйлт болчихсон байсан. Та нар сонсоход гайх байх л та. Бид нар зүгээр л тэр үед өвлөрч гсэн байсан. Ээжийн хажуугаар гарахтаа хүртэл юмар зогдох байх гэсэн бодолтой дандаа бэлтгэлтэй өвдөг байсан. Юу ч болох юм биллээ хүжирхииллэр дуусахгүй. Бидний сэтгэл санаагаар бас их тоглогддог байсан. Биднийг үгээр дормжилж, өөрийгөө баярлуулж байж болох бүхэл аргаар дормжилж, баярладаг байсан. Манай дүннийг удаа нүдний шил зүүгээд явжсэн чинь яг угаасаа хүн нүдний шил зүүхээр дөрөн нүдтэй болдог. Тэгээд тэрний уртлын шүднүүд нь бас унчсан байсан. Манай их Кристик эмзгэлдэг байсан. Манай ави эцэг ихнийх даруу зөвлөн хүмүүс байдаг байсан. Манай ээжиг бодвол зүүн Кентакийгаас ирсэн. Дэс дугуй болн даам тогломор тоглож өссөн гадраас. Тэгээд манай ави эцэг ихийг их үздэн яддаг байсан. Манай эмиг Violet гэдэг байсан. Өдөр болгон ээжиг байшингаар дөөр Violet Nashair Ягана хүрээдэр гэл ойрлолдог. Манайх Кристигийн хувьд энэ маш их хэцүү сэтгэлийн дарамт байсан. Зүгээр л тэр их сэтгэлийн дарамтыг аваад залхах нь л амар байсан даа. Тэгээд би ховор тохиолддог нүдний асуудалтай тэрж байсан. Жирийн хүний нүдэн дотроо бөөренкийн хэлбэртэй байдаг бол миний жоохон тийм шүүх хэлбэртэй байсан болохоор миний тарих зүүн өдрөө минь дохоогч чаддггүй байсан. Ахнамаа 3 4 5 настай байхад миний нүд жоохон солир ядарсан юм шиг унжуу байсан болохоор ээж тэрийг анзаараад намаа какай нэг нүдтэй гэж дууддаг байсан. Юуныл хилч болох бүхэл муухаагаар дормжлдэг байсан. Би сайн хардаг нэг нүдэнд далан дээрэмчнүүд шиг хамгаалт зөвж, муу хардаг нүдэд ачааллуулж, тасгалжуулж, таريخтэй холбоотой булчингуудыг ажилуулж, ихэлсэн боловч би хизээч муу нүд дээрээ сайн харж сураагүй. Юуныл бол миний зүүн талынуд хараагүй гэж хэлж болно. Энэ сэтгэл зүйн дарамт нь би махуудын дарамтаас илүү хүнд тусч байсан. Учир нь би махуудын дарамт биенээр өвдөж үлдэж байсан сэтгэл зүйн дарамт намайг дотроос нь уурж байсан. Манай ав хажууд нэг илдэг хүн байсан. Одоо хүртэл амьд байгаа. Маш илдэг, маш даруухан ичимхий маргалдан дургуун хүн байсан. Ээж уурлаж хашгирсанч бидний урд аавыг доромжилж байсанч аав урд нь юуч болоогүй юм шиг хэлсэн үгийн залгиал орхиддаг байсан. Манай ав хизээч контроло алдаж ээж рүү уурлаж дайрч байгааг түр хизээч ээжийг муугаар хилдэггүй байсан. Нэг удаа аавын уур нь аймар хурч нүд нь улаагад бүлтрэх гэж байгаа юм шиг харагдаж байсан. Тэгтээ юу ч хэлэлгүйгээр уураа гарах гэж ханалаа зөхиж байгаад гараа гэмтэж байсан. Тэгтээ хизээч ээжид гар хурч байгаагүй. Тэгээд миний 5-6 настай хүүхдийн бодлолт их сайн юм байсан. Би өргөлж боддог байсан. Яагаад энэ бүхнийг зүгээр өнгөрөөгд байдаг юм бол? Ээжийг өрхөд явчих болтгүй юм бахта. Тэгээд тэр их таа их ухаантай гэр бүлийн харилцааг ихэнх тавьдаг байсан мана их сайн юм тасааи аага гараараа хандлуу цогсон гэж хэлсэн хэдэн удаа тэмүүлдэл гаргаж байсныг та хэлж чадах уу бид хоёрыг хэдэн удаа маргалцсныг одоо санахгүй байна Гэхдээ миний санд байгаагаар аав ханалаа 2-3 удаа зөгчөвсөн. Тэгээд нэг удаа бүр гараа хугалж байсан. Танаа ав чавнт болон дүүнэрт чинь хүчирхээл үзүүлж байсан уу? Үгүй, манаа хүчирхээлэгч байгаагүй. Гэхдээ хай дэ ээжийн хий гэсэн зүйлийг хийдэг байсан жишээ нь намайг муу дун авах ч юм уу сургууль дээр асуудал гаргасан бол ээж аавыг ажлаас нэрхэт наадхаа авж яваад суран бүсний амт үзүүл гэж хэлдэг байсан. Тэгтээ аав намайг гаражлоо авж ороод би хизээч марттгүй ма. 1970 оны цагаан арсан тэлээ тэрэг өмтнөөсөө аваад намайг шийтгдэг байсан. Сонирхолтой нэг удаа би хийгээгүй би амлаж байсан зүгээр л санаандгүй зүйл болсон. Ээжийн хэлсэн зүйлийг би хийгээгүү гэж хэлж байхад өргөжлүүлэн намайг шийтгэж үсэн. Тэгээд удалгүй миний хэлсэн зүйл үнэн болохыг аа мэдээд ээжийн хэлсэн зүйл хотл болохыг мэдснээр над дээр ирж надаас уучлал гуйж үсэн. Намайг зевсгэр зодсонд уучлаарай гэж тэр хэлсэн. Зевсэг нь болохоор тэлэг хэлж байгаа юм л да. Тэгээд манай ээж угаасаа л нэг имерхүү хүн байсан л да өөрөөч тийм орчинд өссөн. Тэгээд би ээжигээ өөрчлөлхийг оролцсон ч надад тийм хүч байгаагүй. Таны санаж байгаа болон ойлгосноор ээж авичийн харилцаа хизээн дууссан бэ. Миний ав явсан өдөр би тэрнийг явсныг мдэгүү байсан. Би тэр үед 15 настай байсан. Тэгээд би сургуультай явчихсан байсан. Тэр үед хөгжимчин гитар тоглождаг байсан л да паб клаб. Яг л жири өдрүүд шиг аав ажилдаа явж байсан. Тэгээд машинда юмнуудаа баглаж хийгээд тэгэл явчихсан. Тэгээд ээж гертэ ирэхэд цаг өдрийн 3:30 болж байсан баха. Ээж хаалгаар орж ирээд чоконд ороод зогсчихсон. Ягаад яг л нэг юм мэдэрсэн юм шиг ийш тийш хараад байсан. Тэхэр нь би ээж лө юу болсон бэ гэж асуусан чинь аав ч няваад өчгсөн гэж хариулсан. Тэгэхээр нь би тэр өглөө ажилдаа явсан гэж хариулсан чинь үгүй үгүй аав чинь жинхнээсээ явчихаж бүр явчихаж гэж хариулсан. Тэр дараа нь ундлахынхаа өрөөлөө гуугаад ховцоны шүгэгээ онгоолгоод хартал аав энэ хэсэг зөвхөн ховцоны үлгүүрнүүд л үлдсэн байсан. Ээж чив чимээгөө болоод их бухимцан арагцсан. Б ээж машиныг аваад аав ажил руу давхиж очоод аав таны бүх ховцыг хүн хулгайлчихсан байх гэж хэлэхэд аав "Тэмээ тэр нь би байгаамаа" гэж хариулсан. Тэгээд үргэлжлүүлэн энэ бүхэн хангалт дахиж үргэлжлүүлж чадахгүй би ингэж амдрмааргүй байна гэж харуулсан. Чэ том залуу болсон. Чэ одооноос энэ гэрийн ийдсэн том залуу болсон шүү гэж надад хэлсэн. Аавын хэлсэн үгийг би ойлгож чадахгүй байсан. Тим үг сонсоход бэлэн биш байсан л да. Тэгтээ тим хариулт өгсөн. Дараа нь ээж их гүн харанхуу депрессивд орсон. Та нар төсөөлж байгааг нэг ойроо намайг мунтаж байх хойгоор ээж ундлахны өрөөндө чимээ гаргаад байхлаа н би ороод харсан чинь газар амт тэмцэн мүлхэж байсан. Тэр үед би нэг л юм буруугаар иргэсний мэдсэн. Ээжийн амнаас нь хөөс гарч байсан. Тэгээд хамаг хурдаараа гүйж аав гахийг дуудаж дараа нь хоёр сувлэгч ирээд ээж гэрээс авч гар жимлэглөө явсан. Дараа нь ээжийн ходоодыг угаасан. Үм... Ээж их олон юм хольж ууж, ами орлох гэж оролдсон. Тэгээд эмнэлгээс гарахад ээж маш их турччихсан, жижигэн болчихсон байсан. 157 см өндөртэй, 31 кг жинтэй, эмхтэй гарч ирсэн. Тэр үед түүний депресс нь өр дөрдийнхаасаа илүү гүн болчихсон, зүгээр л бодлон дээр амьдрдаг болсон. Надад тэрний байгаа байга байдал нь арчаагүй санагдсан. Тэгэд хэдэн жилийн дараа автаага дахин холбогдөж яг яагаад ийм зүйл болсныг асуусан. Тэгтээ намайг илүү том болсны дараа үннийг нь хэлсэн.